Баярлаа. Гишүүдтэй өнөөдрийн мэндийг хүргэе. За, миний хүсэлтийг хүлээн авч бас үг хэлэх боломж олгосон улсын хурлын дарга баярлалаа. За, нэр бүхий бидний гишүүдийн бас энэ өргөн барьсан үйлдвэрлэл технологийн паркийн эрх зүйн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл улсын хурлын чуулганаар хэлцэгдэж байгаа. Тэгээ энэ хуулийг хэрэгжүүлэх нэг чухал механизм бол төр хувийн хэвшлийн түншлэл байгаа. Засгийн газраас өргөн барьсан төр хувийн хэвшлийн түншлэлийн тухай хуулийн төслийн хэлцэх хэсэг одоо хэлцүүлэх үед миний бие бас энэ хуулийн одоо ач холбогдол, за дутагдaltaй талууд, за мөн одоо зайлшгүй хийгдэх ёстой шинжилгээний талаар бол тайлбарлаж байр сууриаг бол илэрхийлж байсан. Засгийн газраас одоо өргөн барьсан байж байгаа энэ төр хувийн хэвшлийн түншлэлийн хуулийн төслийг бол улсын хурлд хэлцүүлэх бэлтгэх ажлын хэсгийг хариуцсан ажиллах ажлын хэсгийг ахлаж одоо цаашдаа үргэлжлүүлэн одоо ажиллах хүсэлтэй бол улсын хурлын дарга болон эдийн засгийн байнгын хорооны дарга за эрхэм гишүүдтэй албан бичгээр бол бас уламжилж эрхэм гишүүдтэй бол та бүхэнд бол дэмжиж өгөхийг бол бас хүсэж байсан. За, гэвч улсын хурлын эдийн засгийн байнгын хороон дээр энэ хуулийн төслийг хэлцэх одоо ажлын хэсгийг бол 7 өдрийн бүрэлдэхүүнтэй томилох шийдвэр ингээ гарсан юм байна. За, миний хувьд бас энэ гишүүний хувьд бол ажлын хэсгийг одоо ахлын ажиллах хүсэлтэй бол бас ингээд албан бичгээр бол уламжилж байсан боловч за намайг бол одоо ажлын хэсгийн ахлагчаар бүү хэл бол одоо бүр ажлын хэсгийн одоо гишүүнээр ч ингээд томилсонгүй. За, энэ шийдвэрт бол би бол огт эмзэглэхгүй байгаа. Гагцгүй энэ хуулийг одоо олон улсын жишгт нийцсэн. За, улс орны хөгжлийн бодлогыг хангахад шаарлагтай хөрөнгө мөнгө санхүүжилтийг ингээ босгох ийм хууль эрх зүйн орчныг бий болгох боломж бүрдэхгүй байх эрсдэл үүсгүүдээ гэж би санаа зовж өнөөдөр улсын хурлын чуулганд үг хэлж байгаамаа. За, засгийн газраас өргөн барьсан байж байгаа төр хувийн хэвшлийн түншлэлийн хуулийн төслийг бол би эхнээс нь бол дэмжиж ирсэн. А, гол нь энэ хуулиар сонгодог төр хувийн хэвшлийн түншлэлийн одоо зарчмуудыг тусгасан анхдагч хууль болгон боловсруулж хилцүүлэх ёстой гэдэг л ийм байр суурин дээр байгаа. За, ингэхгүйгээр концессийн хуулинд баг зэргийн сайжруулалт хийгээл төрийн оролцоо хяналтыг нэмэгдүүлээд төр хувийн хэвшлийн түншлэлийг одоо хамрах хүрээг зөвхөн нийгмийн дэд бүтцгээр хязгаарласан ийм нөхцөл байдал үүсэх юм бол бид нар өнөөдөр хуулийн үзэл баримтлалтаа тавьсан зорилтуудыг хангаж чадахгүй одоо хүрэх ийм одоо асуудалтай байна. За, өнөөдөр Монгол улсын одоо макро эдийн засгийн одоо төлөв байдлын талаар бол би та бүгдэд бол энэ тоонуудыг бол дурдаад бол хэрэггүй байх гэж бодож байна. Та бүгдээрээ мэдж байгаа. За, Дэлхийн банкны одоо нэг сард гаргасан байж байгаа дүгнэлтээр бол дэлхийн одоо эдийн засгийн өсөлт буурсан одоо байдлаар бол дүгнэлт бол гарч байгаа. Тэгэхээр одоо энэ нөхцөл байдлыг ингээ харахад бол өнөөдөр улс орны эдийн засаг, за, түүний дотоод гадаад одоо орчин нөхцөл одоо эрсдэлтэй хിവэр байгаа зогсохгүй дунд хугацаанда бол үргэлжил энэ одоо эрсдэлтэй байдал бол үргэлжилнэ гэсэн одоо ийм одоо дүгнэлтэй байж байгаа. Тэгэхээр эдийн засгийн өсөлт одоо ийм доогуур түвшинд байх тохиолдолд цаашид ч энэ нөрөө үргэлжлэх одоо эрсдэлтэй байгаа ийм тохиолдол бол засгийн газрын мөрийн хөтөлбөр тусгасан байж байгаа. Одоо энэ 4 жил хэрэгжүүлэхээр тавьсан байж байгаа зорилтууд. За, мөн одоо цаашдад энэ шин сэргэлтийн бодлогын хүрээнд төвшүүлсэн төсөлбөрүүдийг хэрэгжүүлэх ямар ч боломжгүй байдалд хүрч одоо болцсохгүй. Тэгэхээр өнөөдөр бид энэ амьдралд тийм ээ одоо энэ асуудлаа бол маш одоо прагматик харах хэрэгтэй байна. Өнөөгийн одоо бидний одоо байгаа нөхцөл байдалд бол одоо нөхцөл байдлаа маш бодиттой дүгнэлт гаргах хэрэгтэй байна. А, тэгснээр энэ одоо улс орны одоо хөгжлийн зорилтуудыг төсөв зачаалалт одоо болохгүй. За, хөрөнгө оруулалтын хомсдлыг одоо нөхөөд, за, үрийн одоо энэ дээд хязгаарт нэмэлт даралт болохгүй, дарамт болохгүйгээр одоо шийдвэрлэх болох боломж нь өөрөө энэ төр хувийн хэвшлийн түншлэлийн хуулийг одоо хувийн хэвшлийн хөрөнгө оруулалтыг дэмжихэд чиглэсэн ийм олон улсын жишгт нийцсэн хууль эрх зүйн орчин бүрдүүлэх ганцхан арга зам байна л гэж үзэж байгаа. Яг ийм арга замаар л төр хувийн хэвшлийн түншлэлийн одоо хуулийг боловсруулж гаргах ёстой гэдгийг бол өнгөрсөн 1 жилийн хугацаанд улсын хурлын одоо энэ захирамжаар одоо би олсон одоо хуулийг боловсруулах одоо ажлын хэсгийг ахалж байхдаа бол би энийг бол хатуу ойлгосон. За, ийм учраас энэ хуулийн төсөлд бол зарчмын шин чанартай сайжруулалтыг бол зайлшгүй хийх шаардлагатай гэж бол үзэж байгаамаа. Тухайлах юм бол төр хувийн хэвшлийн түншлэлийн одоо механизмыг олон улсын жишгээр тодорхойлж хуульчлах нэг шаардлагатай. Зөвхөн сайжруулсан концепт биш байх хэвээр. За, төр хувийн хэвшлийн түншлэлд орон нутгийн захиргаа болон хувийн хэвшлийн оролцоог нээлттэй байхаар томьёолж тусгах хэвээр.
5 минутаар өгүүлсэн гэшүүнэ. Тэгэрэг. За тэгээ ер нь бас төрийн хэмжлийн түншлэлийн хууль бол зөвхөн эдийн засгийн байнгын орооны асуудал биш, энэ үйл төржилтийн бодлогын байнгын ороо холбогдох гишүүд, энэ өнөр бол холбогдох гишүүд нийслэлээс сонгогдсон гишүүд бас орох гэсэн. Оруулаагүй л. Тэрнийг бол одоо бас эргэн харж Ганбаатар дарга байнгын ороогоор нэг яриад үлгэс дотгосрын дараа бүлгэс орж байгаа энэ ажлын хэсгийг бас шинжлэхин зүйтэй байна. Энэ улсын хурлын дарганы захимжаар бүлэг бүлгүүд эдийн засгийн байнгын ороо нийслэлийн төр хороо саналаа өгөх хэрэгтэй. Бат хамгаалагч гишүүн бай. Энх хоёр гишүүн, Цөхөөтөр гишүүн юунаас саналаа өгөх хэрэгтэй. Төр нийслэлийн төр хороноос. Тэгээд ажлын хэсэг шинжилж байна. За одоо Даш томдгийн Ганбат гишүүн хэлэн дараа нь бүх чулууны бүрдүүлж гишүүн хэлэн зөвгүүд нь унших шаардлага, зөв унших хэрэгтэй.